Миний ширээн дээр Сталины Нуу Самаргийн дурсам чимэх ном байна. Энэ ном нь дэлхийд зартай харигс удирдагчийн хувийн амьдралын тухай үүлдэг юм. Зартай удирдагчийн хувийн хүслийг гүйцэтгүүлэх болсон зөв холбоот улсын ардын жижигчин гүржийн гавья жижигчин Вера Александровна Давидовагийн дурсамжаар бичсэн энэ номыг онцлог болсон шалтгаан нь өнөөдрийн Монголын нийгмийг Сталины загвараар удирдах гэж оролдоод бүтлгүүцсэн өчүүхэн хэрнээ зартай харигс завхарсан шуналтай этгээдийн амьдрал яг энэ ном дээр гардаг нэгэн давуу харигс этгээдийн дүртэй ялгахын аргагүй адилхан байгаад оршно. Нэг хилээд байгааг ойлгосон биз. Гэхдээ энэ номын гол дүр Сталин бол дэлхийн хэмжээний агуу хүн. Тэрбэр Чингисийн байлдан дагуулсантай тэнцэх хэмжээний аврах том хүчрэх гүрнийг байгуулан эх орон нэгтнүүдтэй үлдээгээд өгсөн хүн. Харин энэ ном дээр гардаг Лаврентий Бериягийн хойд дүр өнөөдрийн Монголд бий болчиход байгаа тул энэхүү сэдвийг өгүүлэхээр шийдлээ. Бериягийн Монгол дүр нь өөрөө өчүүхэн хэрнээ агуу Чингисээс үлдсэн Монгол улсыг хувийн компани болгож хүснээрээ захирч чадлаараа боочлох гэж оролдоод тэнхлэн хөрөлгөө бүтлүүлсэн этгээд юм. Юуны өмнө Монгол Бериа улсын элбэгд орчин багада маш хатуу хөтөө нөхцөлд өссөн гэдгээ өөрөө өгүүлсэн гэдэг дурдах хэрэгтэй байх. Төвний өлгийтэй байхад нь тарганы нүхэн чихэд орхичдаг байсан гэдэг бөгөөд ингэж өссөн хүүхэд өсөрхөө зуумхай харигс болохоос жаах вэ? Тэр чанар нь сүйд илэрч ерөнхийлөгч болох үеэс нь маш тод харагдаж эхэлсэн байдаг. Бараг амтай болгоно нь элбэгд орч хэрхэн өвдөрч хэрхэн биеэ тоож байгааг ярьж, ан ав хийж амтын хүнтэй харьцаж, хүүхэн шүхэн эргүүлж байхдаа ямар хүү ирээ цайгүй онгоргон давлуун загнаж байгаа тухай ярьцгаадаг. Яг л Берия. Лаврентий Павлович Берия хэмээх хүн бол Оросын дотоод явдлын яамны ардын комиссарат улсыг аялал хамгаалах газрын дараа ажиллаж байсан хүн. Харигс хэрцгий цусны дуртай хөөгөмсөг хүн. Үүгээрээ тэрбэр Монгол дахь Бериа улсын элбэгд орчтой тунд өстэй. Та бүхэн энэ номыг олоод нэг уншичаарай. Тэндээс элбэгд орж гэж хүний бүхэл шин чанаруудыг олж харна. Авилуугүй хонцгоноор юм үзээгүй шоналтай хөөгөмсөг гэхэд бүхэл муу мухай бүхэн түүнд бий. Энэ удаад ингэсгээд орхие. Ер нь бол 2000 онд дор нотод нэр дэвшиж явахдаа орон нутгийн FM-ийн хөтлөгч охиныг буудалд өөртөлж унтсаас өгсүүлээд нэр хүнд өхий олон тайл бүсгүй хөөгд шугатаа болгосон. Нэр үнтэй бүсгүй оролдож байж шившгэ тайсан гэх мэт паянгуудыг нь олон хүмүүс мэдэндэ. Бид түүний хохирогчдыг хайж байгаа. Төвний бүхэл бузар балайг дэлэх болно. Ядчил гим зэмгүй бүсгүүчүүдийг шоронд хорж тамлаж байсныхын гомдлыг тайлж өгмөр байна шүү дээ энэ ч. Юм гэдэг ээлжтэй. Монгол Бериа усан элбэгд оржийн нүгэл нь тун удахгүй нүдэрээ суух болно.